Сайн байцгаана уу? Энэ өдрийн мэндийг хүргэе. Миний нэрийг Алтан Шага гэдэг. Би Ойдлох Ог компани баяжуулах үйлдвэрийн засрын хилцээ менежерээр ажилладаг. Өнөөдөр би та бүхэнд 3-р удирдлагын үйлдвэрлэлийн гүйцэтгэлийн талаар товч мэдээлэл өгөхөөр бэлдсэн байгаа. Үйлдвэрлэлийн гүйцэтгэлийг танилцуулахаас өмнө бидний хувьд аюулгүй ажиллагаа, ажлын эрүүл мэндийн асуудал нь нэн тэргүүний зорилт гэдгийг дурдмаар байгаамаа. Сүүлийн 2 жилийн хугацаанд улс орон даяар цар тахлын бэрхшээл сорилттой тулгарч байгааг та бүхэн мэдэж байгаа. Гэсэн хэдий ч бид эдгээр бэрхшээл сорилтуудыг даван туулах, тэдгээрийн нөлөөллийг бууруулах арга хэмжээг сайтар хэрэгжүүлж ажилласаар байна. 3-р удирдлын гүйцэтгэлийн хувьд ЗИС болон алтны бүтээгдэхүүн өнгөрсөн оны 3-р удирдлын гүйцэтгэлтэй харьцуулахад илүү байсан фэйс төрийн хүдрийн ЗИС алтны агуулга өндөр байсантай холбоотой. За энэ талаар би та бүхэн дэлгэрэнгүй тайлбарлая. ЗИСийн бүтээгдэхүүн 41,395 тонн буюу өмнөх оны 3-р удирдлаар харьцуулахад 16% байна. Энэ оны 2-р удирдлаар харьцуулахад 14% илүү байна. 130,799 тонн алт үйлдвэрлэсэн 3-р удирдлаар харьцуулахад 256% нэмэгдсэн буюу энэ оны 2-р удирдлаас 16% илүү дүнтэй байна. 3-р удирдлын ЗИС болон алтны метал авалт энэ оны 2-р удирдлаар ойролцоо гүйцэтгэлтэй гарсан байгаа. 3-р удирдлын ЗИСийн метал авалт нь өмнөх жилийн 3-р удирдлаар харьцуулахад 6% илүү, харин алтны металлын хувьд метал авалтыг өмнөх жилийн энэ үедээ харьцуулахад 20% илүү байна. Сүүлийн 3 сарын хүдэрдэх алтны агуулга төвсөснөөс харьцангуй өндөр байсан алтны метал авалтанд эргээр нөлөөлсөн гэж хэлж болно. 2021 онд ЗИС алтны олборлох зорилтод өөрчлөлт ороогүй бөгөөд тодорхойлбол ЗИСийн хувьд 150,000-аас 180,000 тонн, алтны хувьд 400-аас 480,000 унц байхаар төлөвлөсөн байна. Тэрэмцэн хөдрийн үед 9,340 тонн хүдэр босруулсан энэ оны 2-р удирдлын төлөвлөгөөний дагуу боловч өмнөх жилийн энэ үедээ харьцуулахад 7% буурсан үзүүлэлттэй байгаа нь уулаас олборсон хүдрийн хатуулах болон термийн бэлэн байдалтай холбоотой гэж ойлгож байна. Харин термийн бэлэн байдал буурсан нь 3-р удирдлын баяжуулах үйлдвэрийн ихсэр болсонтой холбоотой хагас өөрөөр нунтлах болон бөмбөлөг термийн хувийг 7-8 сарын интервалтаар солидог байна. Үнтэй давхцуулан бусад боломж засрын ажлуудыг гүйцэтгэх шаардлага гарах юм чицүү бэлтгэл ажил хүн хүчний хуваарлт зэрэг олон зүйлийг бэлтгэх хэрэгтэй болдог. Засрын ажлыг төлөссөн хугацаанд аюулгүй, гэмтэл бэртэлгүй амжилттай гүйцэтгэхэд хүн бүрийн оролцоо хувь нэмэр чухал. Энэ засрын үед үндсэн гэрэт болон үйлдвэр талуудаас бүрдсэн 20 орчим багийн 500 гаруй хүн 12,000-аас 15,000 хүн цагийн ажил хийж гүйцэтгэснээр үнийг харж болно. Эцэст нь хэлэхэд бид оны төгсгөл хүртэл аюулгүй ажиллагаа болон үйлдвэрлэлийн бүтээнчд илүү анхаарч хичээж ажиллах юм аа. Та бүгдэд баярлалаа. Баярлалаа.